нар цогтой шүү. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой би үг хэлье, санал хэлье. Өнөөдөр улсын хурлын гишүүд бид эрх мэдлээ өөрөө өөртөө эрх мэдэл нэмэх гээд өөрөө өөртөө санал ширээ нэмэх гээд хилцээ шийдвэр гаргах гэж сууж байгаа. Энэ бол одоо хамгийн ноцтой асуудал. Өөрөө өөртөө бидний дур зоргыг хязгаарладаг үндсэн хуулийг гишгээд ард түмнийхээ эрх ашигт нөлөөлөөд би сууж байгаа. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай журмын тухай хуулийн 17-ийн 1-д улсын хурал төслийг хэлэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3-2-оос доошгүй саналаар тогтвол гэж өгдөө та нар анхаарлаа хандуулаад өгөөч. Тогтвол. Улсын хурал тогтоол гаргана гэж заасан байгаа. Бид энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа бид энийг зүгээр өөрсдөө хаалга хааж байгаа 4-3-аараа шийдчихдгүн шүү. Ард нийтийн санал асуугаар асуух ёстой шүү. Энийг тогтоороо гэж журмалсан байна, заасан байна. Би өнөөдөр 152 руу 126 юу би тэр тухай ярих гээгүй. Би байр суурь ажилчны эхний хэлцүүлэг дээр хэлсэн. Одоо энэ дээр би шийдвэрлэх арга замын талаар ярих гэсэн. Монголын ард түмнээс энийг асуугаач. Бид хаалга хааж байгаа 4-3-аар санал ширээгээ нэмэх тухай шийдвэрлэж болохгүй. Миний хэлэх гэж байгаа асуулт гэвэл ер нь энэ бол 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтөд яг энэ асуудал орж ирэхэд харин яг энэ 19 онд бол улсын хурал дээр санал асууж ирсэн байлээ шүү. Ард түмнээс асуух уу, танхимаараа шийдэх үү гэж. Яг энтэй адилхан нийт гишүүдээс энэ саналыг асууж өгөөч гэдгийг би санал оруулж байгаа. Хоёрт хэлцүүлгийн үед үндсэн хуульд өөрчлөлт оруулах шийдвэр гарах эрхийг ард нийтийн санал асуугаад өгөх нь зүйтэй гэж эрхэм гишүүдээс би гуйж байна. Үндсэн хуулийн 25-ын 1-д улсын хурал дараах асуудлыг өөрийн онцгой бүрэн эрхэд хадгалж шийдвэрлэнэ гэж заасан байна. Энд 25-ын 1-ийн 1-д хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн байна. Энэ дээр үндсэн хууль гэж үг алга байна шүү. Яг тэр барууныхаа энэ анх гарсан онцлог дооч гэсэндээ Constitution гэж нэртэй үндсэн хуулийг. А хууль бол өөр нэртэй. 76 бол ард иргэдэд зориулж хууль баталдаг. Ард иргэд зориулж бидэнд баталдаг хууль бол үндсэн хууль. Бидэнд баталдаг хуулийг ард иргэдийнхээ өмнөөс бид гар дурж оролцох гэж байгаа л гэсэн үг. Энийг би хэлэх үүрэгтэй. Энэ би итгэл үнэмшлээрээ би хэлж байна. Миний хэлж байгаа болохоор та нар бас үйл ашааж магадгүй. Энэ олон улсын сэтгэгчд бас ярьсан байна. Айн Рандын үг байна. Зөвшөлтсөл бол фашизм юм а гэдэг нэг айхтар хатаа үг гэлж. Сайн ухаад үтсэн илтгэл дээрээ шудраг ясан тулгуурлаагүй зөвхөн улс төрчид хоорондоо ашиг сонирхлоороо зөвшөлтсвөл фашизм юм а гэсэн байна. Бүр энийг наривчилж хэлэх юм бол ард түмэнтэйгээ иргэдтэйгээ зөвшөлтсөхгүйгээр улс төрчид хоорондоо хаалга хааж байгаа зөвшөлтсөх юм бол фашизм буюу төрийн эрх мэдэлд сонгуульгүйгээр хүрж яана гэсэн санаа. Эрхэм гишүүдээ та бүхнийхээ гэгээн оюун ухаанд санал асууж өгөөч гэж хүсэж байна. Анх үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт оруулах өөрчлөлтийг улсын хурал шийдвэрлэхдээ үндсэн хуулийн 69-р зүйлийн 2-р хэсэгт заасны дагуу ард нийтийн санал асуулга явуулах арга замыг сонгох нь зүйтэй гэсэн саналын томьёолоор улсын их хурлын гишүүдээр санал хураалгаж өгөхийг дахин дахин өсч байгаа юм аа. Нийгэм өөрөө нөө Джон Локи хэлдэг үг байна шүү дээ. Нийгмийн гэрээ, үндсэн хууль бол нийгмийн гэрээ. Энэ бол ард нийтийн гэрээ. Энэ бол улсын их хурлын гишүүдийн хоорондын зөвшөлтийн гэрээ биш шүү. Энэ бол улсын их хурлд байгаа нам нэртэй хэдэн нөхдүүдийн хоорондын гэрээ биш шүү. Энэ бол ард нийтийн гэрээ. Нийгмийн гэрээг нийгэмд нь л үлдээ. Ганцаг гуяа дагдаг, гар гараа дагдаг гэж үгүй. Эрхэм гишүүд минь ээ. Миний энэ саналыг хилцэж өгч, тус болооч, мөнх төнгөрийн хүчин дор, их суу залийн дор, Монгол Улс мандан бадарх болтугай.